За Улсын их хурлын гишүүний ёс зүйн дүрмийн За Улсын их хурлын энэ оны намрын ээлжийн чуулганы 10 дугаар сарын эрдэм мэдээллийг Улсын их хурлын ёс зүй сахилгын хариуцлагын байнгын хорооны дарга Батэрдэн танилцууллаа. За 10 дугаар сард Улсын их хурлын нэгдсэн чуулган 10 удаа хуралдсан байна. За өнөөс 19 гишүүн чуулганы хурлдааныг ямар нэгэн шалтгаангүйгээр тасалж 30 гишүүн чуулганы хурлдаанаас хоцоржээ. За харин нэр бүхий 57 гишүүн чуулганы хурлдааныг огт таслаагүй байна гөлнө өөрчлөгдсөн 19 гишүүнд таслсан. Анамдбазар, Ц анандбазар 3 удаа таслсан. Самарсайхан 2 удаа. Хээнбаатар 2 удаа. Ц сэрэглэн 2 удаа. Инэнх бол 2 удаа. Эс батул 1 удаа. Хээгамхиг 1 удаа. Жавлан 1 удаа. Жэмөнхот 1 удаа. Ц мөнхөргөл 1 удаа. Эс отод туя 1 удаа. Ишаарднасэд 1 удаа сандаг очор цэе сандаг очор нэг удаа чэ ундрам нэг удаа энэ учрал нэг удаа чэ хүрл баатар нэг удаа оо цогтгөр нэг удаа бэж хойжинс нэг удаа зэ эрдэнэт нэг удаа гэсэн ийм 19 гишүүн хуралдаан цасаалсан гишүүдийг би танил таах хүн танилцуулж байнаа тэгэхээр өмнөх парламентын одоо бүрийн ерхэн хугацаанд бол улсын хурлын чуулганы хуралдаан 54 минут бүгд нэг цагийн хоцролтой дундажаар одоо хэлж ийсэн ийм дүн мэдээ гарсан Тэгвэл энэ 20 оны улсын хурлын сонголын үрдөнгөөр байгуулагдсан их хурл Ёс цэглэгээр үйлслэх байнга хороо байгуулад ингээд бид нар тал таласаа төв хөлийн ажилласны үр дүнд бол энэ хоцролтын хэмжээ дунджаар 7 минутын дээрээс. За улсын хурлын даргын 45 дугаар зах хримжаар улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийн төслийг шинчлэн босруулах үүрэг бүхий ажлын хэсэг байгуулагдсан. За энэ ажлын хэсэгт нам бүлгийн бүх төлөөлөлийг оролцуулж хуулийн төслийг босруулах өргөн барайд байгааг лээ. За улсын хурлын гишүүд хуралдаанд оролцохгүй байх тасралтгүй албаатай зохицуулт сул байсан. За улсын хурлын гишүүний ёс зүйн шин дүрмээр хариуцлагыг тодорхой олгожээ. За тухайлбал тус дүрмийн 17-гийн 3-т Хүнддгийн үзэг шалтгаангүйгээр нэгдсэн уралдаан байнгын ороо дід торо төр хорооны уралдаан нэг 3 ба түүнээс дээш удаа тасалсан бол усыг хурлын ёс зүй сахилгын хорултан. хариуцлагын байнгын орооны уралдаанаа оруулж хариуцлага тоотсон за хатуу сануулж цаашид хэвл мэдээллээр олон нийтээс уучлал гуйлддаг баг зохицуултыг оруулж байгаа гэж мэдгдлээ